Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ? Өнөөдрийн хичээлээр байгаль эх дэлхийгээ хайрлая сэдвээр монгол хэл, үндэсний бичиг, иргэний ёс зүйн боловсролын хичээлийн багш нар та нартайгаа хамтран ярилцах болно. За, ингээд монгол хэлний хувьд эхийг задлах явцдаа байгалийн бохирдол доройтлын талаар баримт мэдээлэлтэй танилцана. Үндэсний бичгийн хувьд үгийг зөв бичиж утгыг ялган тайлбарлана. Харин иргэний ёс зүйн боловсрол хичээлийн хувьд байгаль эх дэлхийгээ хайрлан хамгаалах Монгол уламжлалт ухаанаас суралцах болно. За, ингээд хүүхдүүд ээ, багшийнхаа чиглүүлгийн дагуу анхаарал төвлөрүүлэх дасгалаа хийгээрэй. За, сандалынхаа 3-ны 1 дээр суугаарай. Гарын хоёр алгыг дээш харуулан өвдөг дээрээ тавиарай. Одоо хамрын үзүүрээ хараарай. Чи өөрийгөө өндөр уулын хавцлаас хоржигнон урсаж байгаа горих хэмээн төсөөлөөрэй. Чи юу мэдэрч байна вэ? За, магадгүй хүрээлэн байгаа орчныхоо ан амьтан ургамал ногоо хүн зуныг ундаасан гэдэгтээ бахархалтай сэтгэгдэл төрсөн байх аа гэдэгт багш нь эргэлзэхгүй байна. Ингээд дараагийн зурагт анхаарлаа хандуулъя. За, зургийг сайтар ажиглаарай. Чиний эргэн тойрны ой мод, цэцэг ургамал бүгд шатаж байна гэж төсөөлөөрэй. Чамд ямар сэтгэгдэл төрж байна вэ? Энэ хэний буруутай үйл ажиллагаа вэ? Эргэцүүлэн бодоорой. Мэдээж чамд харуусах, харамсах, энэлэх, шаналх мэдрэмж төрсөн байх аа. Тэр энэ одоо байгаль дэлхийд хайр энэрэлгүй ханддаг. Байгаль дэлхийдээ хайхрамжгүй ханддаг энэ хүний буруутай үйл ажиллагаанаас болж маш олон гарц хохирол, гамшиг тохиолддог юм аа. Тэгэхээр хамгийн түгээмэл гаргадаг алдаа бол хүмүүс бид ахуйн хог хаягдalдаа хайхрамжгүй байгаль дэлхийдээ хаядаг явдал юм. Ингээд байгаль дэлхий дээр оршин буй юм бүхэн арга билгийн шүтэлцээн дунд хоорондоо хамааралтай байдаг гэдгийг анхаарч дараагийн бичлэгийг үзээрэй. За, хүүхдүүдээ, бид бичлэг үзлээ. Тэр магадгүй одоо байгаль эх дэлхийдээ яг одоогийн байгаа хандлагаараа хандаад байвал 500 мянган жилийн дараа гэхэд бид ийм байдалд хүрч болох юм. Тэгэхээр дараагийн даалгаврыг хариуцлагатай гүйцэтгээрэй. Нэгдүгээрт нь үзсэн бичлэгт ямар асуудал дэвшүүлсэн байна вэ? Хоёрдугаар асуулт. Байгаль эх дэлхийтэйгээ хүмүүс бид хэрхэн харилцдаг вэ? Гуравдугаар асуулт. Бид эх дэлхийгээ хэр хайрладаг юм бол оо? Хүүхдүүдээ, эргцүүлэн бодоод асуулт даалгавраа дэвтэртээ гүйцэтгээрэй. Ер нь хүмүүсийн буруутай үйл ажиллагааны гайгаар ямар хохирол амсдгийг дараагийн зургаас харж болох юм. Хүмүүс бидний ахуйн хог хаягдлаа байгаль эх дэлхийдээ хайхрамжгүй хаяснаас болж зэрлэг ан амьтан, араатан жигүүртэн, усны загас жираахан хүртэл ямар их гай зовлон гамшигыг амсаж байдгийг энэхүү зургаас билээхэн харж болох юм. Ингээд байгалийн бохирдол доройтлын талаар Сөхболд багш маань та нартайгаа ярилцах болно. Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Монгол хэлний хичээлээр байгаль эх дэлхийгээ хайрлахтай холбоотой бохирлох гэдэг бичлэг дээр ажиллах болно. Бохирлох гэдэг эхийг та бүхэнд уншиж танилцуулъя. Суурьшил иргэншлээс үүдэн гардаг тэнэглэл. Хүн төрөлхтнийг цаг бусын мөхөлд хүргэх аюул бол байгаль дэлхийг бохирдуулсан хийгээд бохирдуулсаар байгаа хүмүүсийн ухаангүй үйлдэлүүд. Байгаль дэлхийн бохирдлын урхага нь зөвхөн устж үгүй болж байгаа амьтан, ургамал, эрдэс чулуулаг бус. Бохирдлын урхагаар шинэ болж байгаа амьтан, ургамал, эрдэс чулуулаг юм. Шинээр болж байгаа юмсын гайгаар ямар аюул нүүрлэхийг хүн өнөөдөр төсөөлөх ч үгүй байна. Нэгэн жишээ татъя. 1986 оны 5 дугаар сарын 18-ны өдрийн үнэн сонины мэдлэгт дусал нэмэр болонд Австралийн цэргийн баазын ойролцоох нэгэн тахианы аж ахуйн тахиа тэг дөрвөлжин өндөг гаргажээ. Ёс бусын энэ явдал цэргийн том том нисэх онгоцнуудын дуу чимээнээс болсон байж болзошгүй гэж таамаглаад л өнгөрчээ гэсэн нийтлэл гарсан билээ. За, энэ дээр бүгдээрээ ажиллана. Ажиллахын өмнө багш нь энд слайдн дээрээ хэсэг болгоноор нь авчихсан байгааг та бүхэн харж байгаа байх. Яагаад ингэж хувааж гаргасан байна вэ гэдгийг та бүхэн бас анхаарч ажиглаарай. За, энэ бохирлох гэдэг үг дээр бохир гэдэг үг л гурван янзаар дурдагдсан байж байгаа. Энийг хэл зүйн талаас нь бүгдээрээ бас тайлбарлаж харж үзье. Бохирдол гэдэг бол нэр үг. Энэ бол цэвэр биш байх, заваан гэсэн ийм утга санааг илэрхийлсэн нэр үг байна. За, эхтээр бохирлох гэж орж ирж байгаа. Энэ бол бохир заваан болох гээд үйл үгээр илэрч байна. За, мөн эхтээр бохирдох гэж орж ирж байгаа. А энэ нь бол үйл үгийн хувьд бол үйл үг үүсгэж байгаа боловч бүтээврийн утгын хувьд л хоёр өөр бүтээвэртэй. Бохирлох гэдэг нь бохир заваан болох гэсэн утга санааг илэрхийлж байсан бол бохирдох гэдэг бол хэтэрхий заваан болох гэсэн утга санааг илэрхийлж байгаа. Өөрөөр хэлбэл бүтээврийн хувьд хоёр өөр утгыг илэрхийлж өгч байна гэдгийг хүүхдүүд маань анхаарч харах ёстой шүү, хүүхдүүд ээ. Бохирлох гэдэг эхийг уншилсан байгаа. Энэ уншсанаас ямар зүйлийг ойлгосон бэ? Юуг ухаарч ойлгов оо гэдэг бүгдээрээ хамтран ярилцъя. Ярилцахдаа дараах даалгаврын дагуу ярилцах ёстой шүү, хүүхдүүд ээ. Эхэд шинээр буй болж байгаа юмсын гай гэж ямар санааг илэрхийлсэн юм бол оо, хүүхдүүд ээ? Тахиа тэг дөрвөлжин өндөг гаргасны учрыг юу гэж бодож ухаарч байна вэ? Бохирдлын урхаг нь юунд илүү нөлөөлж болох вэ? Энэ талаар та бүхэн маань эргэцүүлэн бодоод дэвтэр дээр тэмдэглэл хөтлөөрэй. За, тэмдэглэж авсан зүйлээ баримт эх дээрээс байгаа баримт нотолгоотой гаргаж ирсэн байх гэж ингэж бодож байна. Шинээр буй болж байгаа гай гэж ямар санааг илэрхийлж байгаа юм бол? Эх дээр ямар баримт байна вэ? Тэгэхээр эх дээр бол нэгэн баримт байж байгаа. Австралийн цэргийн бааз байрладаг баазын ойролцоо нэгэн тахианы аж ахуй байсан. Тэр тахианы аж ахуйн өндөг маань өөр хэлбэртэй буюу тэг дөрвөлжин өндөг гаргасан гэсэн юм баримт байгаа. Тэгэхээр энэ дээр бол шинээр болж байгаа зүйл маань юу вэ гэхээр тэг дөрвөлжин өндөг. Өөрөөр хэлбэл энэ тэг дөрвөлжин байх гэдэг маань хэвийн үзэгдэл мөн үү? Та бүхэн маань энэ дээр бас ямар дүгнэлт хийж байна вэ? Эргэцүүлэн бас бодоход гэмгүй шүү, хүүхдүүд ээ. Дахиад тэг дөрвөлжин өндөг гаргасан нь юунаас болсон гэж эхэд өгүүлсэн бэ? Эхэд байгаа баримтаас харахад онгоцны дуу чимээнээс болж дөрвөлжин өндөг гаргасан байх аа гэсэн таамаглалыг дэвшүүлсэн байгаа. Бохирдлын ухрах нь юунд илүү нөлөөлж байна вэ гэж. Эхэд байгаа баримтуудаас харахад шинээр бий болж байгаа буюу зүйл устж үгүй болж байгаа зүйл бохирдол нь бол хүн төрөлхтөнд ямар нөлөө үзүүлэхийг бол таашгүй юм аа гэдэг зүйлийг илэрхийлж гарсан байгаа. Үнэхээр эдгээр бохирдол нь байгаль орчин эх дэлхийд нөлөөлөхөөрөө ямар нөлөө үзүүлэхийг бид нар үнэхээр таашгүй юм аа. Дараагийн даалгаврыг хамтран ажиллая. Бүгдээрээ эхээ эргэж хараарай. Эх дээрээсээ дэвшүүлсэн асуудал, тайлбарлагдаж буй юм, тайлбар, шалтгаан, үр дагаврыг нь тодруулан бичицгээе. За, хүүхдүүд маань дэвшүүлсэн асуудал, тайлбарлагдаж байгаа юм, тайлбар, шалтгаан, үр дагаврыг тайлбарлан бичсэн байх гэж бодож байна. Багштайгаа тулгаж хариултаа харъя. Тайлбарлагдаж байгаа юм нь юу гэж илэрхийлж гарч байгаа вэ, хүүхдүүд? Тэгэхээр тайлбарлагдаж байгаа юм нь бол бохирдол буюу бохирлох. Бохирлох үйлийг бол энэ эх дээр тайлбарлагдаж байгаа юм гэж авч үзэж болно. Энэ бохирлох үйлийг тайлбарлаж хэрхэн яаж тайлбарлаж байна вэ? За, нэгдүгээрт нь хүмүүсийн ухаангүй үйлдлүүд энэ бохирлох үйлд нөлөөлж байна гэдэг зүйлийг илэрхийлж өгсөн байна. За, хоёрдугаарт устж үгүй болж байгаа амьтан эсвэл шинээр буй болж байгаа ургамал, амьтан, эрдэс чулуулаг бол энэ бохирлох зүйлд бас шалтгаан болж орж ирж байна гэдгийг дурдж өгсөн байгаа. Мөн шинээр болж буй зүйл нь хүн төрөлхтөнд ямар аюул болохыг төсөөлшгүй юм аа гэдгийг мөн адилхан энэ бохирлох үйл дээр дэлгэрүүлэн тайлбарлаж өгсөн байгаа. Мөн Австралийн нэгэн цэргийн баазад тохиолдсон үйл явдлыг жишээ баримттайгаар хэлж дурдж өгсөн байна. За, энэ дээрээс эргээд харахаар асуудал маань юу вэ гэж. Асуудал бол тайлбарлагдаж байгаа юм нь эргээд асуудал болж байна. Өөрөөр хэлбэл бохирлох буюу бохирлох үйл ажиллагаа маань энэ эхийн асуудал нь болж гэж байна. А шалтгаан нь бол дэмжигч тагслбаруудаар илэрхийлж байгаа хүмүүсийн ухаангүй үйлдэл, устж үгүй болж байгаа буюу шинээр бий болж байгаа зүйл түүний хор хөнөөл хэрхэн яаж илэрч байна вэ гэдэг нь бол шалтгаан болж гарч ирж байна. А үр дагавар нь бол Австралийн нэгэн цэргийн баазад тохиолдсон үйл явдлыг бол жишээгээр гаргаж ирж байгаа нь энэ эхийн үр дагавар нь болж ирж байна гэж ингэж ойлгож болох юм аа. Хүүхдүүд маань миний энэ гаргаж ирсэн хариулттай бас дүйсэн хариултуудыг гаргасан байх гэж ингэж багш нь бодож байна. Эхэд бидний хамгийн төвлөрөх ёстой, анхаарах ёстой хоёр өгүүлэмж байна. Энэ бол нэгдүгээрт суурьшил бол тэнэглэл. Яагаад суурьшил бол тэнэглэл гэж ингэж үзсэн юм бол оо? Энэ эшлэлийг яагаад зохиогч гаргаж ирэх болов? Энэ тал дээр нэгдүгээрт хүүхдүүд маань эргэцүүлэн бодоорой. Дараа нь хүний ухаангүй үйлдэлүүд гэж гарч ирсэн байгаа. Хүний ухаангүй үйлдэлүүдийн нөлөө юунд хүргэж болох вэ, хүүхдүүд ээ? Энэ талаар эргэцүүлэн бодоод дэвтэртээ тэмдэглэл хийгээрэй, хүүхдүүд ээ. За, тэгэхээр бүгдээрээ багштайгаа хариултуудаа бас тулгаж үзье. Миний энэ хариултуудаас гадна өөр сонирхолтой сайхан хариултуудыг хүүхдүүд маань гаргаж ирсэн байх гэж ингэж бодож байна. Суурьшил бол тэнэглэл гэдгийг ямар үүднээс яагаад бичсэн бол оо гэдэг тал дээр бүгдээрээ авч үзье. За, монголчууд бид нар бол нүүдлийн соёл иргэншилтэй ийм уламжлалт ёс заншилтай ард түмэн. А суурьшил бий болсноороо уламжлалт хэв маяг, зан үйл, зан заншилд илүү нөлөөлж байгаа гэдгийг бол та бүхэн бас анхаарч байгаа. Тэр зорилгоор энийг оруулсан байхыг бас үгүйсгэхгүй юм. А дараа нь хүн амын суурьшил бий болсноороо хүн амын нягтаршил бий болно. Нягтаршил бий болно. Би нэгэн жишээг энэ дээр дурдъя. Улаанбаатар хот бол 4.7 мянган метр квадрат газар нутагтай. А энд 1.3 сая хүн ам суурьшиж байгаа. Ингээд бодоод үзэхээр бид нар энэ газар нутгийн маань нягтаршил ямар байна вэ? Дараагийн нэг хүчин зүйл нь бол үйлдвэржилт. Үйлдвэржилт бол хүн төрөлхтөнд эерэг нөлөөтэй. Гэхдээ үйлдвэржилт хэдий ч нэ хурдацтай хөгжинэ, төдий ч нэ байгаль орчиндоо нөлөөгөө үзүүлж байдаг гэдгийг бид нар бас мэдэж байгаа. Энэ дээр нэгэн жишээ дурдахад Улаанбаатар хотод арьс ширний томоохон 34 үйлдвэр байдаг. А мөн энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 100 гаруй жижиг дунд үйлдвэр байдаг юм байна. Энэ үйлдвэрүүд үйл ажиллагаагаа явуулаад энэ үйлдвэрийн 80% нь Туул хол руу бохирдлоо гаргадаг гэж бодохоор энэ маань ямар үр дүнд хүрч болох вэ? Дараагийн хүчин зүйл бол агаарын бохирдол. Би бүхэн бол маш сайн мэдж байгаа, өнөөдөр Улаанбаатар хотод амьдарч байгаа хүүхдүүд бол илүү бодитой мэдэрч байгаа гэж бодож байна. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хотын гудамжаар өдөрт дунджаар 150 мянга түүнээс ч илүү автомашин зорчдог гэсэн судалгаа байдаг. Тэгэхээр энэ автомашинаас гарч байгаа утаа, дээрэс нь үйлдвэр завууд өрхөөс гарч байгаа утааны маань бохирдол агаарт хэрхэн яаж нөлөөлж болох вэ? Энэ талаар бас эргэцүүлэн бодоход гэмгүй хүүхдүүд. За, сүүлчийн хүчин зүйл бол хөрсний бохирдол. Хөрсний бохирдол ямархуу түвшинд байгаа вэ гэдгийг бол та бүхэн маань бас тодорхой хэмжээгээр мэдэрч ойлгож байгаа гэж би бодож байна. Улаанбаатар хотод амьдарч байгаа өөр аймгийн төвдөд амьдарч байгаа хүүхдүүдэд эдгээр зүйлүүд нэлээд бас ажиглагддаг байх аа гэж бас би бодож байна. Өөрөөр хэлбэл тухайн суурьнд оршин сууж байгаа хүмүүс болоод тэнд оршин сууж байгаа айл, өрх, байгууллага, албан байгууллага үйлдвэрээс гарч байгаа хоо хийгдэл маань эргэж хөрсөнд хэрхэн яаж нөлөөлж байгааг бол бид нар өдөр тутам харж үүнээс урган гарч байгаа зүйлүүдийг бол бас мэдэрч байгаа гэж ингэж ойлгож байна гэж. Дараагийн өгүүлэмж хүний ухаангүй үйлдэлүүдийн нөлөө юунд хүргэж байна вэ? Юунд хүргэж болох талаар та бүхэн бас нэлээд эргэцүүлэн бодож бичсэн байх аа гэж ингэж багш нь бодож байна. За, хүний ухаангүй үйлдэлүүдийн нөлөө нэгдүгüрт бэлчээр устгахад хүргэж байна. Уламжлалтайгаа, ёс заншилтайгаа, мал ахуйтайгаа холбоод үзэхээр бэлчээрийн даац нэлээд хэтэрч байгаа гэдэг зүйлүүдийг бол бид нар сүүлийн үед ярих болсон байгаа. За, дараагийн хүчин зүйл бол цөлжилт бий болоход бас нөлөөлж байна гэдэг зүйлүүдийг дурдж болно. Статистикийн хорооны гаргасан судалгаанаас авч үзэхэд Монгол орны газар нутгийн 70% нь цөлжилттэй болж байна гэсэн ийм судалгаа байдаг юм байна. Ой мод гол горхи ширгэж үгүй болоход мөн хүмүүсийн ухаангүй үйлдэлүүд нэлээ нөлөө болж байна гэдгийг бас энд хэлэх нь зөв байх гэж бодож байна. Өөрөөр хэлбэл Монгол орны нуур тойрмын 28% нь ширгэж үгүй болж байна гэсэн мөн судалгаа энд гарсан байдаг юм байна. Дараагийн хүчин зүйл нь ан амьтан ховордож устаж үгүй болоход хүний нөлөө бас нэлээн зонхилох хувийг эзэлдэг гэдгийг бол бас судалгаанаас харж болно. Энэ дээр нэгэн баримтыг дурдахад цаг тутам дэлхий дээр гурван төрлийн ургамлын аймаг, гурван төрлийн амьтны аймаг устаж үгүй болдог оо гэсэн ийм судалгаа гардаг юм байна. Хүний ухаангүй үйлдэлүүдийн нөлөөнд бий болж байгаа бас нэгэн зүйл бол түрүүн эх дээрээс гарч ирж байгаа шинээр бий болж буй юмс. Шинээр бий болж буй юмс эрдэс чулуулаг ургамал гэдэг зүйлийг бид нар өмнөх эх дээрээ бас харсан байгаа. Энэ нь бол хүний бас нөлөө нэлээд орж байна. Энэ дээр ямар зүйлүүдийг дурдж болох вэ гэхээр бид нар хамгийн их мэдээлэлтэй байдаг, хамгийн их сонсдог зүйлүүд бол генийн өөрчлөлттэй амьтан, генийн өөрчлөлттэй ургамал, бордоо гэх мэт зүйлүүдийг бол нэлээд зурагт радио мэдээллийн хэрэгслүүдээс олж сонсдог оо гэж ингэж багш нь бодож байна. Өнөөдөр бид бохирдол эхийг уншиж ойлгоод задлах явцдаа байгаль эх дэлхийн бохирдолд хүний хүчин зүйл хэрхэн яаж нөлөөлж байна гэдгийг баримт мэдээлэл аван танилцлаа. Энэ эхийг үндэсний бичигт хөрвүүлэхдээ юунд анхаарах ёстой вэ? Зөв бичгийн дүрэм болон утга ялгавас юу байгаа вэ гэдгийг завсарлагын дараагаар үндэсний бичгийн хичээлээрээ үргэлжлүүлэх болно. Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Бохирлох эхийг уншаад бидний эх дэлхий болсон байгаль дэлхий маань хүний буруутай үйл ажиллагаанаас болж хэрхэн бохирлогдож байгаа тухай ойлгосон байх аа. Одоо бүгдээрээ монгол бичгийнхаа хичээлээр бохирлох гэсэн эхээ хэрхэн хөрвүүлснийг ажиглан хамтдаа уншицгаая. Багшийгаа дагаад уншаарай. Бохирлох. Суурьшил иргэншлээс үүдэн гардаг тэнэглэл. Хүмүүн төрөлхтнийг цаг бусын мөхөлд хүргэх аюул бол байгаль дэлхийг бохирдуулсан хийгээд бохирдуулсаар байгаа хүмүүсийн ухаангүй үйлдэлүүд. Байгаль дэлхийн бохирдлын урхиг нь зөвхөн устж үгүй болж байгаа амьтан, ургамал, эрдэс, чулуулаг бус бохирдлын урхигаар шинэ буй болж байгаа амьтан, ургамал, эрдэс, чулуулаг юм. Шинээр буй болж байгаа юмсын гайгаар ямар аюул нүүрлэхийг хүмүүн өнөөдөр төсөөлөгчгүй байгаа. За хүүхдүүд ээ, хүмүүн гэдэг үгийг багш нь хэрхэн яагаад онцгойлон бичсэнийг таамаглал дэвшүүлэн ажиглаарай. Нэгэн жишээ татъя. 1986 оны 5 дугаар сарын 18-ны өдрийн үнэн сонины мэдлэгт дусал нэмэр буланд Австралийн нэгэн цэргийн баазын ойролцоох тахианы аж ахуйн нэг тахиа тэг дөрвөлжин өндөг гаргажээ. Ёс бусын энэ явдал цэргийн том том нисэх онгоцнуудын дуу чимээнээс болсон байж болзошгүй гэж таамаглаад л өнгөрчээ. Гэсэн зүйл нийтлэгдсэн билээ. За хүүхдүүд ээ, Монгол бичгийн эх дээр тодруулан тэмдэглэсэн хүмүүн гэдэг үгийн утгыг багш нь тайлбарлаж өгье. Хүн гэдэг үгийг хүмүүн гэж бичдэг. Хүмүүн гэдэг үгийг галигт хүмүүн гэж тэмдэглэлээ. Хүмүүн гэдэг үгний хүү бүтээвэр нь илүү хүчирхэг гэсэн утгыг илэрхийлж байгаа. Мүү бүтээвэр нь буй, байгаа гэсэн одоо цагийн утгыг илэрхийлж байгаа. Эн бүтээвэр нь амьтан гэсэн утгыг илэрхийлж байгаа гэж хэл шинжилгээний эрдэмтэн Буянтогтох нэгэн эрдэм шинжилгээний өгүүлэлдээ тэмдэглэжээ. Ингээд үзэхээр одоо буй илүү хүчирхэг шалгарсан нийгмийн амьтан бол хүн гэсэн санаа юм. Мөн хүмүүн гэдэг үгийг гүн гүнзгий гэсэн үгээс дүрс ялган тэмдэглэсэн байна. Тэгэхээр хүн оюуныхаа хүчээр асар ихийг бүтээдэг ч энэ хэрээрээ бохирдлыг бий болгож байдаг гэсэн санааг бохирдол гэсэн эхэд дэвшүүлсэн байж болох юм. Хүүхдүүд, та нар юу гэж бодож байна? Эхэд нягуур гэсэн өвөрмөц түшиглэлийн үг байгааг анзаарсан байх аа. Нүүр гэдэг эм үгийг эм үгийн гээгээр нэгүүр гэж бичиж болохгүй юм мүү гэж асуух байх. Хүний дотоод сэтгэлийн илэрхийлэл нүүрэнд нуугдаж байдаг гэж яагаад бүтээлчээр сэтгэж болохгүй гэж. Гээд үзэхээр нягуур гэдэг үг маань нууц гэдэг үгтэй язгуур нэг болж таарч байгаа. Ийм учраас нүүр гэдэг үгийг нягуур гэж бичдэг байх нь. Иймээс монгол бичиг нь оюуны дасгал болсон маш гайхамшигтай соёл юм. За, монгол бичгийн сонсголонд уянгалаг чанар нь урт эгшгийнхээ тогтолцоонд байдаг гэж та бүхэн мэдэх байх. Кирилл бичигт монгол бичгийг уртаар тэмдэглэж бичдэг. Тэгвэл монгол бичигт урт эгшгийг долоон аргаар тэмдэглэдэг байх нь. За, бидний үзэж байгаа бохирдол эхэд нэгдүгээр тогтолцоо буюу гагийн уртгал бүхий сууршил үүдэн гэдэг хоёр үг байгааг анзаарсан байх аа. Мөн яагийн аймгийн уртгалаар тэмдэглэдэг жишээ гэсэн үгийг мөн анзаарсан байх. Уртаар дуудаад богиноор тэмдэглэдэг өнөөдөр хийгээд гэсэн хоёр үг мөн байсан. За, уламжлалт бичлэгтээ нүүр гэдэг үг маань мөн урт эгшгийн нэгэн тогтолцоо юм аа. За, монголчууд бид байгаль эх дэлхийгээ хамгаалах арга билгийн ухаантай ард түмэн билээ. Энэ арга билгийн ухаан нь бидний Монголын уламжлалт ёс заншилд хадгалагдан өвлөгдөн үлдсэн байдаг. Монголын уламжлалт ёс. Монгол бэлгэдлийн нөгөө тал нь цээр юм. Бэлэгдэл цээр хоёр нь арга билгийн шүтэлцээтэй оршиж монголчуудын уламжлалт соёл зан үйлийн цөм болж байдаг онцлогтой. Тэгэхээр хүүхдүүд ээ, байгаль орчныг хамгаалах Монголын ямар уламжлалт цээрийн ёс заншил байдгийг иргэний ёс зүйн хичээлээрээ хүлээн авч үзээрэй. За, Алтанtuya ягшдаа баярлалаа. Ингээд нүүдэлчин соёл иргэншилтэй монголчуудын хувьд уул ус газар дэлхий хөх мөнх тэнгэртээ шүтэж ирэх шүтэн одоо барилгаатай байсан ийм уламжлал бий юм аа. Ингээд Монгол уламжлалынхаа ёсоос одоо уул ус газар шороогоо хайрлах тэр уламжлалт ухааныг одоо хамтдаа суралцъя. За, эргэцүүлэн бодоорой. Яагаад монголчууд нүүхдээ гэрийн буурь, ойр орчмын хог хаягдлаа юу ч үлдээлгүй цэвэрлэдэг байсан юм бол? Газар шаасан гадсыг сугалан авахдаа нүхийг нь заавал шороогоор битүүлэн булдаг байсны учрыг та нар юу гэж бодож байна вэ? Эргэцүүлээд дэвтэр дээрээ өөрийн санаа бодлыг тэмдэглээрэй. За, эргэцүүлэн бодоод тэмдэглэсэн зүйлээ багштайгаа тулгая. Монголчуудын тухайд малын бэлчээрээ хайрлана гэдэг бол угтаа газар дэлхий хөрс шороогоо хайрлаж байгаа хэрэг юм. Ер нь газар ухах, газар дээр хий дэмий зүйл зурахыг цээрлэдэг ард түмэн. Энэ нь хөрс шороогоо хайрлаж байгаа төдийгүй газрын эзнийг хилэгнүүлж уурлуулахгүй байхыг хичээж байгаа шүтлэг бишрэлийн зан үйлтэй хамааралтай юм аа. За, дараагийн одоо уламжлалт цээрийн ёсны учир шалтгааныг тунгаан бодоорой. Монголчууд хамгийн үзэсгэлэнтэй сүрлэг сайхан уул нуруугаа онцгойлон үзэж, онгилон тахиж ирсний учир нь юу вэ? Ингэж тахихдаа тогтсон цаг хугацаанд уул усаа тахиж зан үйлийг үйлддэг. Энэ зан үйлийн учир нь юунд оршдог юм бол? Яагаад тахиж тайдаг газар нутгийн өвс ургамал, хөрс шороо, хад чулуу, ан амьтанд гар хүрэхийг цээрлэдэг юм бол? Дотроо эргэцүүлэн бодоод санаагаа дэвтэр дээр тэмдэглээрэй. Хүүхдүүд ээ, байгаль дэлхий уул усаа хайрлан хамгаалж ирсэн энэ цээрийн зан заншлаас аав ээж, ах эгч, өвөө эмээгээсээ асууж лавлан нэмэлт тэмдэглэгээ хийгээрэй. За, ингээд дэвтэр дээр тэмдэглэсэн зүйлээ багштайгаа тулгая. Монголчууд уул овоогоо тахин шүтэж, аргадан биширч хайрлан хамгаалж, төрийн болон орон нутгийн хэмжээнд тахилгын ёслолыг эртнээс нааш үйлдэж ирсэн. Ёслолын үеэр амьтны амийг тэвчиж, цус гаргах, архи уух, маргалдаж сөргөлдөх, цээртэй муу үгийг хэлэх, ёс бусаар авир гаргах болон ёслолын дэг дарааллыг зөрчихийг цээрлэдэг. Хэрвээ энэ ёсыг зөрчвөл газар усны эзэн лус савдаг уурлан хилэгнэж байгалийн гэнэтийн аюул болж хүн малд гай болно гэж үздэг байна. За, дараагийн цээрлэх ёстой танилцъя. Анхаарлаа хандуулаад тулгуур үгээр дэвтэр дээр тэмдэглээрэй. Нэгдүгээрт нь гол мөрөн булаг шанд усны ойролцоо гадаалах буюу бие засахыг нэн цээрлэдэг. Хоёрдугаарт гол мөрөн булаг шанд зэрэгт бузар юм ялангуяа улаан цагаан, өөрөөр хэлбэл сүү, цустай зүйлсийг оруулахыг цээрлэдэг. Гуравдугаарт урсгал усанд юм угаахдаа заавал саванд хийж тухайн орчноос хэсэг зайд хол очин угаагаад бохирдсон усаа холдуулан асгадаг. Дөрөвдүгээрт гол горих булаг шандын эхний газрыг хөндөх, чулууг ховхлох, мод ургамлыг хугалан тайрахыг цээрлэнэ. Тавдугаарт ус авахдаа ус авах сав суулга, ялангуяа усыг хутгах шанах халбага зэргээ. Сайтар цэвэрлэдэг. Энэхүү цээрийн ёс нь чухам юунд оршиж байгааг гэр бүлийнхэнтэйгээ хамтран ярилцаад түрүүний багшийнхаа зааварчилгааны дагуу тулгуур үгээр тэмдэглэн бичээрэй. За, усаа хайрлан хамгаалах энэ их арга ухааны цаана байгаль дэлхийн бохирдол доройтлоос сэргийлж байсан байх юм. Ингээд дэлгэцэн дээр ерөнхий санаагаа багштайгаа тулган харъя. За, энэ усанд бохир юм орчих вий гэж сэргийлж байгаа хэрэг. Усаа хайрлан хамгаалах уламжлалт ухаан, ёс заншил агуу гэдгийг өдөр тутам үйлдэл болгондоо анхаарч яваарай. За, ингээд өнөөдрийнхөө хичээлийг хамтдаа дүгнэн ярилцъя. Хүүхдүүд ээ, эх орны ирээдүй зөвхөн та биднээс шалтгаална. Тэгэхээр бид савын ертөнцөдөө, шимийн ертөнцөдөө цэвэр сайхан сэтгэлээр хандах ёстой. Монголчууд биеийн хэрээс сэтгэлийн хэр хамгийн бузар бөгөөд аюултай гэж хэлэлцдэг ард түмэн. Тэр сэтгэл хэдий чинээ ариун байна, бидний үг үйлдэл цэвэр ариун байх юм. За, өнөөдрийн монгол хэлний хичээл, үндэсний бичгийн хичээл, иргэний ёс зүйн боловсролын хичээлээрээ бид эхийг уншиж ойлгон баримт мэдээлэлтэй танилцаж, газар нутаг уул ус, ан амьтан, мал сүргээ хайрлан хамгаалаж, өсгөн үржүүлж зохих ёстой ашиглах жирсэн Монгол уламжлалт нүүдлийн соёл зан заншлаасаа суралцан байгаль эх дэлхийгээ хайрлах зөв сэтгэл, зөв бодлыг дадуулах нь чухал байна гэдгийг ойлголоо. Ингээд багш нь гэрийнхээ даалгаврыг өгье. Гэрийн даалгаварт газар нутаг ургамал бус ан амьтан мал сүргээ хайрлан хамгаалахад чиглэсэн сайн үйлсийг чи хийж амжсан уу? Хэрвээ хийж амжаагүй бол байгаль эх дэлхийгээ хайрлахад чиглэсэн сайн үйлсийг хийхийг хичээгээрэй. Мөн эх орон байгаль дэлхийгээ хайрлан хамгаалах сэдвээр тайлбарласан эсээ бичээрэй. Ийнхүү эсээгээ бичихдээ монголчуудын уламжлалт ёс зан заншлаас баримт авахаа мартуузай. Эсээнийхээ баримтын хэсгийг үндэсний бичгээрээ хөрвүүлэн бичээрэй. Хүүхдүүд ээ, та нартаа баярлалаа. Та нарынхаа сурах их үүсэт нь амжилт хүсье.